Зөвхөн тав өнөөхөр амланг айлтхыг би сэтгүүлч бадарчин жаргалмаа. Энээр өдөр та бүхэнд уулзсууж студидээ ярилцахаар за дахны ардчилсан минь дараа баян мөнхийг урьсан. Ингээд дурлагыг хүлээж хүрэлцээсэн танд баярлалаа. Чухам яг дархны ардчилсанд юу болоод байгаа юм бэ гэдгийг бас бид олон нийтэд бас тийм ямар нэгэн байдлаар одоо нэмэлт ачир гүгөө мэдээлэл өгөх ёстой. Тийм ч учраас эфир маань үзэгчдэд шууд хүрч байгаа гэдгийг бас хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна. Ер нь дархны ардчилсанд за миний мэдхийн бараг 2010 оноос хойш хөлөө олдгоо, хөл толгоогоо олдгоо юм байл үсэт гэдэг л та. Та өнөөдөр бас дархны ардчилсан минь дараагаар ажиллаж байгаа юм байна. Чухам юу болоод байгааг та манай үзэгчдэд сайн тайлбарлаж өгөөч. Хөл толгоогоо олдгоо гэ тий. Тэгээд дархан уул аймгийн ардчилсан нам одоо 2010 оноос хойш учруулахгүй байна гэж. Тэгэхээр Бирмийн улс төрийн зүтгэлтэн ансан сууч хэлсэн байдаг. Дөрөв хэсэгсэн ардчил бол дарангуулаас хортой зүйл юм а гэд. Тэгээд Дархан уул аймгийн ардчилсан намд манай дарханчууд манд дүн тавьдаг. Ард иргэд дүн тавьхаар одоо сүүлийн 12 жилийн хугацааг аваад үзэхээр 2004 онд бид нэг хурлын 3 гишүүнтэй байсан. А 2008 онд 1 гишүүнтэй байсан. Өнөөдөр энэ ардчилсан ерөнхийлөгчтэй, их хурлын дарагтай, ерөнхий сайдтай ардчилсан засгийн үед бид нэгч их хурлын гишүүнгүү байна. Хоёрдогт нь орон нутгийн сонгуулийг аваад үзье. Орон нутгийн сонгуул дээр бид бүхэн 2004 онд 9 гишүүнтэй байсан. 2012 онд 11 гишүүнтэй байсан. А 2012 онд бас мөн 11 гишүүнтэй байна. Тэгээд одоо багийн дарганы сонгуул гэж одоо тийм анхан жатын нэгжийн сонгуул дээр 2008 онд 20 баг байгаа. Энэ 20 багаас бид нэг багийн дарагтай байсан бол өнөөдөр бид нэгч багийн дарахгүй наа гэдэг орон нут хөлгөө. Ерөнхийдөө эцсийн дүндээ ард түмэн ерөнхийдөө намын үйл ажиллагаанд дүн тавьдаг. Тэгэхээр манай намын үйл ажиллагаанд ард түмэн маань дүн муу дүн тавиад байгаа учраас Дархан уул аймгийн ардчилсан намыг ер нь шинжлэх шаардлагатай юм байна. За өнөөдөр нэг талаас харахаар нэг дарга зэрэг олон дарга зэрэгтэй дарга зэргийн төлөөх тэмцлийн мэт ойлгож байгаа. Өгтөөл энэ бол Дархан уул аймгийн ардчилсан нам 12 жил ялагдлаа. Энэ ялагдлыг цааш нь бид нар өргөжлүүлэх үү, зогсоох үү гэдэг дээр л ердөөс энэний дотоод мөн чанар болшин гэж би ойлгож байгаа. Асуудлыг шийдвэрлэх тул та бүхэн юу альж чинь? Өөрөөр хэлбэл та бүхний үйл ойлголцол үнэхээр одоо дарханчуудыг ардчилсан байх тэр одоо зарчмаас гэдэг нь тэр алхмаас хойш нь татчихын л гэж би ойлгож байна л да. Та бүхэн уучраа олохгүй шүү дээ. Тэгэхээр тэнд яаж ардчилсан бий болгох? Ер нь аливаа улс төрийн нам өөрөө Монгол улсад мөрдөгдөж байгаа улс төрийн намын тухай хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг байх хэвээр. Өнөөдөр улс төрийн намын тухай хуулийн 11-ийн 1 дээр байгаа. Улс төрийн нам өөрөө үндсэн дүрмийн дагуу үйл ажиллагаа явуулна гэж 21-ийн 2 дээр байгаа. Энэ 21-ийн 2 дээр аливаа нам доторх маргааныг тухайн намын хяналтын байгууллага шийднэ гэж Монгол улсын улс төрийн намын тухай хуулийн дээр байгаа. Энэ дагуу манай Дархан уул аймгийн ардчилсан намтай холбоотойгоор манай хяналтын ерөнхий оро 2 тогтоол гаргасан байдаг. Энэ 2 тогтоол маань юу гэхээр одоо би бас үзэгчтэй энэ 2 тогтоол гэдэг юм. Энэ 2 тогтоол нь юу гэдэг тэгэхээр 2013 оны 11 сарын 18-ны өдөр хуралцсан. Би харуулчих. Хяналтын ерөнхий ороны тогтоол байгаа. Энэ тогтоолоор одоо энэ мөнх таш гэж өөрийгөө ардчилсан намын дарга гэж 12 жил нэрлэж байгаа энэ хүм намын дарга биш ээ гэдгийг бол хяналтын ерөнхий ороонд ингээд тогтоогоод өгсөн байт. Манай хяналтын байгууллага. 1-р асуудал. А 2-дугаарт нь энэ хүмүүс одоо 12 жил ялагдсан байдаг. Энэ 12 жил ялагдаад ер нь энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд бид хүн шударга үнний төлөөл одоо бүр өсгөлөн хүртэл зарлж иж анхан шатны нэгжээс сонгуул явуулъя гэдэг энэ үр дүн төрсөн. Ер нь 2007 онд одоогийн ерөнхийлөгч цахиг хэлбэгдэрч намын дарга бахта үндсийн зөвлөлт хорооны гишүүдийг дагуулж очиж анхан шатны дээр нэг анхан шатны намын хорооны гишүүдийг үн чудрага сонгох энэ процессыг хийсэн. А тэгэхэд тэрнээс хойш бид нар үсгэлэн зарлж ийж одоо бид нар үн чудрага сонгуул явуулна шүү гэдэг шийдвэр төрээд үн чудрага сонгуул явуулах тогтоол гараад энэний дагуу сонгуул хийсэн. 12 жил алхац захнар маань тахима өгөхгүй. Намын тамга аваад цуцсан. Тэгээд энэ бол одоо нөхөр мөнх таш нь одоо үн чудрага сонгуул явуулахдаа хуурамч тамга тэмдэг ашиглаж сонгуулийг авуулсан байна гэж. Тэгэхээр манай Дархан уул аймгийн ардчилсан нам гэж өөрсдөө нэрлэж байгаа мөнх таш дарахтай нам маань намын дарга мөнх таш биш юм байна гэдэг хяналтын байгууллагын тогтоол байна. Хоёрдугаарт нь энэ одоо намын хороо гэж нэрлэж байгаа энэ бол хууль усаар сонгогдсон юм байна гэдэг манай хяналтын байгууллага хар дээр цагаан дээр очиж тогтоосон байна. За ингээд энэ нам бол өөрөө хууль ус дарахтай, хууль ус намын хороотой. За дээрэс нь энэ нам маань өөрөө одоо хүчин төгөлдөр бос одоо 2 тамгыг хэрглэж байна. За ингээ хяналтын ерөнхий ороны 2 тогтоол гараад ирэнгүүт нөхдүүд сандарсан. Сандрангуудаа
тухайн үед Алтан намын дараагаар ажиллаж исэн Монгол улсын иргэн сайд Нормын алтан үеийг хоцруулахаар 2014 оны 10 сарын 20-ний өдөр дээр мэдээлэл гаргаж исэн. Энэ мэдээлэлтэй 32810 гэдэг тамгыг ашиглаж энэ нөхдүүд одоо мэдээлэл гаргаж исэн. Тэгэхээр өмнөхөө хүчингүй болгож иж дараагийн шинэ хамгаа хэлэхдэг энэ бол нэг байгууллага Монгол улсын хуулиар хоёр тамгатай байж болдгоо шүү дээ. Тэгтэл 2015 оны 1 сарын 19-ний өдөр 31791 гэж өмнө одоо хүчингүй болсон тамгаа ашиглаж Наранбаатар гэж хүнийг одоо намын дарга бишээ гэж одоо нөхдүүд дарсан баг. Тэгэхээр манай намын үндсэн дүрмийн 9-р залт дээр байгаа. Энийг бол одоо намын ерхий нэрийн бичгийн дараагаас зөвшөөрөл авч иж намын тамгыг хэлэх ёстой. Өмнөхөө үүсгэжиж дараагийн шинэ тамгыг хэлэх ёстой. Тэгэхээр одоо өнөөдөр Дархуул аймгийн Ардлын нам гэж байгаа энэ нам маань дүрмийн бус дарагтай, дүрмийн бус намын оройтой хууль бус хоёр тамгатайгаар өнөөдөр төрийн сонгуульд орж байна. За, та өөрөө ямар тамгатай дарга ажил хийж байна? За, би энэ 2010 онд нам хоёр хуваагдсан байдаг. Ялгадаад байх болохгүй нэ. Эхнээсээ бид нэр сонгуул хийя гэж. За, энэ сонгуул хийгээд нам хоёр тамгатай, хоёр намтай болсон. Энийг ерөнхий нэрийн бичгийн дараагаар ажиллаж исэн оюун дээр очиж ерөнхийлөгчийн сонгуулийн юм очиж одоо зөвшөлтөл хийдэг. Энэ зөвшөлтлөөр бол Ардсан намын даргаар бол Наранбаатар гэж дарга бол муу юм байна. За, ингээд дид дарганараар хүмүүс томилоод ерөнхийлөгчийн сонгуул бид нэг нэгдэлтэй орё гэж. Ер нь аливаа улс төрийн намыг бол эвдрэлцүүж биш эвлүүлж авч удаа. Тэгээ энийг бол одоо манай Дархуул аймагт бол одоо эвлүүлээд аваад явцсан ганц дарга баг. Энэ нь бол Үндгийн Наранбаатар гэж нөхөр. Энэ хүн ерөнхийлөгчийн сонгуул 50.1%-аар Дархуул аймгийн Ардсан намыг ялуулсан гэвэтэн. За, ингээд Наранбаатар дарга намын дарга байсан тийм ээ. Намын дарга байгаад ялуулсан. Наранбаатар дарга нам дотор одоо энэ дэр үн чудрагаар бид нар сонгуул явуулъя гэж сонгуул явуулсан. Явуулах гэтэл Наранбаатар даргаыг нөхдүүд одоо Наранбаатар дарга тухайн үед хэвлийн хурал дээр хийжсэн. Бас нэг дарамтласан барьсан гэж хэвлийн хурал хийдэг. Тим янзаар намын даргаас нь хөөж явуулсан. Тэгээд Наранбаатар дарга хяналтын ерхий орны энэ саяны хоёр тогтоол гарсны дараагаар ерөнхий нэрийн бичгийн дарга танддаг. Албан ёсоор би тамга авъя. Хяналтын ерхий орны хоёр тогтоол гарчлаа. Энэ бол улс төрийн намын тухай хууль, намын дотоод дүрмийн дагуу хууль гэдэг. Оюун дарга дарагаас албан ёсны зөвшөөрөл байдгийг хоёр бичиг байдгийг. Тэрний дагуу оюун дарга дарга бол тамга ашиглахыг зөвшөөрсөн бичиг өгсөн байдгийг. А тэр тамга бол надад байгаа. А Наранбаатар сая дарга сая улсын их хурлд үзэх учраас манай намын дүрмээр намын дарга ажил өгсөнтэй. Тийм учраас намын одоо хүчин төгөлдөр намын ороо хуралдаж надад тамгыг аль бисэр өгсөн ийм зүйл байгаа. За, зөв үүд чинь үнэхээр 12 жил тахны ардчилсан ямар нэгэн байдлаар ялт байгуулагдаа та хэллээ шүү дээ, тийм үү? Дандаа ялагдаж байна гэж. Тэгэхээр энэ ардчлалыг, энэ үл ойлголцлыг арилгахын тулд яах ёстой? Одоо тэгэд шүүхэр орсон гэж асуумаар байлаа. Гэтэл намын дотоод асуудлыг шүүх биш хяналтын хороон шийдвэрлэдэг. Хяналтын хорооны шийдвэр гаргачихад байхад ягаад намын одоо төв хорооноос ч гэдэг юм уу тийм ээ, намын одоо удирдах зүйлээс та бүхэн ямар нэгэн шийдвэрийг гаргаж өгөхгүй юм? Хяналтын хорооны шийдвэр бол хамгийн том шийдвэр гэсэн үг. Тийм. Ерөнхийдөө хяналтын ерхий ороо гэдэг бол манай үндсэн хуулийн цэц юм байна. Аа, намын. За, тэгэд бид бүхэн одоо ягаад сүүлийн үед одоо Улаанбаатар хотод бид нар улс төрийн нэмэлтээр баг 20 гаруй онлоо. Эрдэнэсөө энэ улс төрийн намын тухай хуйларч тэр үндсэн дүрмээрч тэр энэ намын дарга хэн байх тийм ээ, одоо төрийн сонгуульд хэн орох вэ гэдэг дээр байгаа. Тэгтэл одоо энэ хяналтын ерхий орооны хоёр тогтоол байсаар ятал манад Ардсан намын дарга Зандаа Хүүгийн хулд мөнх төш бол намын дарга мөн гэсэн итгэмжлийг төрийн сонгуулийн байгууллага төргүүлсэн. За, энэ бол эрдэсөө одоо үндсэн хууль буюу намын одоо даргаас хараат байдаг хяналтын ерхий орооны хоёр тогтоол үүсгэж байгаа. Энэ хяналтын ерхий орооны хоёр тогтоолыг бол намын даргач байна уу, намын ерхий нэрийн бичгийн даргач байна уу бүгд биелүүлэх үүрэгтэй. Тэгээ би өөрөө 1980 онд төрсэн. Бас нэг социализмын төгсгөлийг үзсэн хүн л дээ. Бас ухаан орц хүүхэд байсан. 10 настай хүүхэд байсан тийм ээ. Тэгэхээр би өөрөө залуу хүний итгэл дотоод итгэл үнэмшлэрээ би намын дарга бүхнийг шийддэг тийм ээ. Одоо төрийн дээр нам байдаг. А намын дарга бүхнийг шийддэг энэ нийгмийг би ах нар маань 90 онд үсгэлэн зарлж хагаад дуусгасан гэж миний хувьд ойлгосон. Тэгэхдээ би эндүрсэн байна. Өнөөдөр намын хяналтын байгууллага нь намын дарга мөнх төш биш шүү. Хяналтын хороон хууль ус биш шүү. Намын хороон гэж шийдвэр гаргачаад итэл түүнийг давж намын улс төрийн намын тухай хуулийг зөрчиж төрийн сонгуулийг мөнх төш төлүүлж орно гэж энэ хэл дарга итгэмжлэл хийж өгснийг би үнэндээ ойлгохгүй.
энэ нам өнөөдөр үндсэн дүрмийн дагуу үйл ажиллагаа явуулдаг байх хэвээр. Тэгвэл одоо энд одоо хяналтын байгууллага гэж байгаад яах вэ? Үндсэн дүрэм гэж байгаад яах вэ? Тэрийг урж хаях хэвээр. Энэ бүхний ч одоо тэгээ намын дарагч мэдчихэж байгаа юм. Намын дарга мэдчихэж байгаа. Бид нар намын дарга шаардлага үргэлээд 20 хоног бид нар улс төрийн тэмцэл хийж байна. А ердөөсөө практик зурцсан нам гэж манай намын дарга их гоё юм ярьдгийг. Практик зурцсан нам байх нь ганцхан зарчим байдаг. Тэр нь юу гэхээр үн чудраг байх. Нөгөө ардчлалын үн зарчим байдаг. Нээлттэй байдаг, ил тод байдаг, шудраг байдаг, хөлийг дээдэлдэг, олон цэгийг үнддэг. Дархангуул аймгийн ардсан намд ардчлалын энэ үнэрч байхгүй учраас бүрхүүлэгдсэн 12 жил ялагтаадаг. Энэ хүмүүсийг өөхшүүлж практик ардсан нам гэж өөрөө зарлчаад лоз өнчод өнөөдөр намын дарга хууль ус тодорхойлт хийж төрийн сонгуулийг бүтлэнтүүлж байгаа гэдэг бол энэ байж болохгүй асуудал. Энэ нийгмийг би 20 жилийн өмнө устдсан, 25 жилийн өмнө устдсан гэж ойлгосон. Устаагүй юм байна. Тэгээ би энэ дээр би залуу хүмүүст итгэл үнэлэхээрээ би гайхаж байна. Манай Дархангуул аймгийн ардсан нам юм гээд мянган гишүүд гайхаж байна. Тэгвэл ердөөсөө энэ намд ердөөсөө бүхнийг дарга шийдэж явуул та. Хяналтын хорооч байхгүй, тийм ээ? Үндэсний зүйлд хорооч байгаад хэрэггүй бүх зүйлийг дарга шийдэж явуул та. Та нар ингээ бүгдээр зөвхөн одоо намын удирдах зөвлөл гэдэг нь ардсан намын Дархангуул аймгийн ардсан намын зөвлөл удирдлагатаа л ингээд маргаад идэх юм эсвэл ардсан намын Дархангуул аймгийн гишүүд бүгдээр хоёр хуваагдчихэд идэх юм уу? Бүгдээр хоёр хуваагдчих асуудал биш. Өнөөдөр энэ намын ив нэгдлийг хангаа тийм ээ. Намын ив нэгдлийг хангаад одоо манай оюун дээр дараа ерхий нэрмэгчийн дараа одоо хоёр удаа Дархангуул аймагт очисон. Хоёр удаа залуучууд театр дүүрэн үн цогсон. Тэнд байгаа 99% нь энэ намыг шинчилээ. Ялдаг бол хамаа байж вэ? 12 жил энэ усууд чинь ингээ ялагтаад байна. Яагаад ингэ ялагтаад байгаа хэрнээ бүхэл бүтэн одоо ингээ энэ намыг ингээд баснуулаад хэд юм бэ? Ягаад өхөн хатны намын даргын суу санс суул энэ төлөө зүтгэж байгаа юм бэ? Харин тий. Би яг яагаад дахиад эргэж танаас асуусан тийм ээ? За. Болилтоо. Тэгвэл нэм таштан өгчөөч. Мөнх таштан уу? Мөнх таштан өгчөөч гэвэл яах вэ? Энэ дээр нэг зүйл байгаа. Нөгөө Чингүн жууга нэг үг. Чингүн жив нэг үгээс ирдэг. Хотхойдын Чингүн жив. Төр үр хоёр маань мөнх байх хэрэгтэй гэж. Өнөөдөр миний үр хөвгтүүд, дарханчууд маань өнөөдөр амьдрах үлдэх орвоо учраас би өнөөдөр энэ нийгмийн сайн сайхны төлөө би үн чудраг юм нийтлээ зүтгэх ёстой. Тэрнээс энэ нам үндсэн дүрмийнхаа дагуу үйл ажиллагаа явуулаад хин нэгэн залуу орж ирээд олонгийн саналд намын хороонд сонгодоод үнсийн зөвлөлд хороонд сонгодоод их хурл дэвшээд хамаа хожи бид нар үн чудраг сонгуул явуулаад бид нар унвал асуудалгүй зайга тавиад өгч үгэн штэ. Ийм өнөөдөр энэ ардчлан зарчмаар явж ийж нам өөрөө цэвэршдэг байна. А намын дотоод тэр сонгуул шудраг бас явагдаад байна. Шудраг бас явагдаад байгаа. А энэ нөхдүүд хараа ердөөсөө товчоор хэлэх юм бол хяналтын ерөнхий орооны буюу үндсэн хуулийн цэц төр хоёр шийдвэр гаргангууд нөхдүүд сандрангуудаа хууль ус тамах хийлгээд авцсан. Тэгэд байжгаад одоо шонхор барагцын толгой инх хул дараа намын толгой суудсан. Тэгэл одоо барагцынхаа хүнийг дэмжээл төрийн сонгуульд орно гэж дүрмээж зөрчөөд Устрын намын тухай хуулийг зөрчөөд ингээ хийгдэгцээ. Бас нэг юм байгаа. Энэ дээр Дархангуул аймгийн ардсан нам 12 жил ялагдсан. Тэгээд ялагдаад байгаа юм гол шалтгааныг би бас хайсан. Тэгээд би Дархангуул аймгийн засаг даргаар би 3 жил ажилласан. Тэгээд энэ хүмүүс ер нь яагаад ялагдаад байдаг юм бэ гэдэг. Тэгээд энэ дээр их сонир зүйл үүдгийг. Энэ нөмгтүүд ялагдаад байдаг тухайн үеийн Монгол Ардын намын удирдлагуудаас газар аваад байдаг. Хууль басаар. Газар аваад байдаг асуудал үүдгийг. Тэгэхээр Дархангуул аймгийн ардсан нам ялагдаад байгаа юм яагаад энэ усаад одоо би баримттай ярихгүй бол намайг одоо өмнө нь 111-2 уу юу хөнгө тгсэн эргээр хоёр удаа эргүү эргүү үсгэж шалгасан. За тгсэн чи яасан? А энэ дээр за 2007 буюу 2008 оны сонгуул юм. За энэ нөхдөд олон улсын худалдааны төвийн газрыг 12 мянган газрыг одоо ингээд энэ нөхдөд автгий. 12 таш мөнх таш дуудлага худалдаагаар автгий. За энэ бол одоо хуулийн дагуу дуудлага худалдаагаар 12 мянган газрыг авсан байна. 21 сая төгрөгөөр авсан байна. Тэгэхдээ энэ нөхдөд 2011 оны 12 сарын 19-ний өдөр 12-ний өдөр сунгахта энэ 12 мянган газар нь 19 мянга тап болоод 7050-аар сунгахта л өөрийгөө 7050-аар л өөрчлөгдсөн. А энийг бол авахтаа бол яадаг вэхээр нэг бол төсөл сонгон шалгалтаар авдаг, нэг бол нээлттэй дуудлага худалдаагаар авдаг. Энэ бол төсөл сонгон шалгаруулах одоо засгийн газрын 2002 оны 28 дугаар тогтоол байдаг. Энэ тогтоолын дагуу нээлттэй төсөл сонгон шалгалтаар авах хэрэгтэй. Тэгэхдээ энэ улсууд дуудлага худалдаач болоогүй төсөл сонгон шалгалтаагүй ингээд тухайн үеийн ханшаар 16 сая 100 мянган заасны хохирол улсад очруулсан байдаг. Энэ Монгол Ардын намаас газар авсан нэгдүгээр баримт. За тэгээд ингэж болтгоо мө. Одоо хэрэв энэ за намын дотоод зарцуулт би энэ чинь шүүгээр шийдүүлж болтгоо мө. А шүүгээр шийдвэл хэр газрын тухайн хуулийн 33 дугаар зүйл хэлдэг. Та энэ газарт
ямар одоо таны ашиг сонирхол хөндөгдсөн бэ гэд. Би аймаг иргэдийн төлөөлөгчийн хувьд би цахилгааны нэгэн шүүхэд хандаж үтсэн. Та нэхэмжлэл гарахыг итгээд биш байна гэж байгаа. Эсвэл одоо тэр газрыг хамтран эзэмшдэг ч байдаг юм уу? Тухайн газар дээр өмнө өргөдөлгсөн иргэн хуулийн итгээд л цахилгааны нэгэн шүүхэд нэхэмжлэл гарах хэрэгтэй болохоос ш. Одоо хөндлөнгөөс баян мөх юм уу? Хин нэгэн иргэдийн хуулийн төлөөлөгч энийг нэхэмжлэл гарах эрхгүй юм байна. За нэгт газрын асуудал энэ. За хоёрт газар. Энэ нөхдүүд 2010 онд Дархан Уулын аймгийн одоо ээ зэрэглэн газар, номын худалдааны төвөөс урмал газар тариалангийн хүртэлх 13 га газрыг энэ нөхдүүд одоо ингээд Бурхан Алтан Групп 13 га газрыг ингээд 2010 онд авсан байт. Мөн дуудлага худалдаа гарч аваагүй, төсөл сонгон шалгуулалтаар аваагүй ингээд Монгол Ардын намаас ингээд газар авсан байна. Энийгээ сонгуулахтаа мөн хууль зөрчөөд 2012 онд одоо ингээд 13 га газар хууль зөрчөөд одоо 2012 оны 11 сарын 16 сонгуулийн дараа. Ингээд бүгд үтэ 13 га газар гэдэг бол 200 залууг ирвэл хаос өрших хэмжээний газар шүү дээ. Тэгэхээр энэ газрыг ингээд энэ хөлтөд аваад идэв. Гуравт газар. Орон нутгийн сонгуул болохоос 6 хоног юм. Орон нутгийн сонгуул болохоос 2012 оны 11 сарын 23-ны өдөр сонгуул болсон. Тэгэхэд 2012 оны 11 сарын 5-ны өдөр Хүүхдийн паркын газараас Дархан Уулын аймгийн одоо Хүүхдийн паркын газараас 4000 м квадрат газрыг Ардсан намын дэд дарга гэж байгаа Бурхан Алтан компани охин компани захирал болох Гонгийн ганд тулах гэдэг хүн өнөөдөр 4000 га газрыг дуудлага худалдаа гарч авахгүй төсөл сонгон шалгалтаа шаваагүй. Тэгээ энийг Дархан Уулын аймгийн газрын харилцаа хот байгуулалтын газар би Иргэн Баян Мөхийн хувьд хандаад үзэхээр энэ газрууд нь тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөч байхгүй газрын тухайн 33-ийн нийтлэг залтыг зөрчиж олгосон байна. Гэхдээ тэгээ яагаад Монгол Ардын намаас энэ усууд сонгуультай холбогдулж яагаад ингэ газар аваад идэв? Тэгээ нам нь яагаад ялагдаад идэв? Нэгдүгээр асуудал энэ байна. Хоёр дахь асуудал сонгуул болгоноор тэгээд дэвшиж гэсэн үний дэвшүүлдэг. 2012-ын хамгийн сүүлийн жишээ аваад үзье. 2012-ын хамгийн сүүлийн жишээ хоёр удаа Монгол улсын их хурлд сонгогч ийсэн Лүмүдийн ганс үгүй саяны тэр нүүрсний хил сэргээр Шорон Жобба тэр хүн 3 дахь удаага Дархан Уулын аймгаас сонгогдъё гэж намын хорооны хурлаар энэ хүний төвшүүлээгүй. Мөнхтөр гэж Монгол Алт компанийн захирал Ардсан намын даргаар муу ажиллаж исэн хүн төвшигсэн төвшүүлээгүй. Тэгээ 2012-ын тэн төвсөн гэхээр саяны энэ Хүүхдийн паркын газараас 0.4000 м квадрат хууль бас газар авдаг сонгуул болохоос тий 6 хоногийн өмнө гэдэг бол Ардсан нам Ардын нам хоёрын бараг л зодтолход билэн мэдэн шүү дээ. Тэгтэл дарга нар копи ууд суугаад хоорондоо газар солилцоо сууж шүү дээ. Тэгээд энэ хоёр хүний дэвшүүлээгүй хэнийг дэвшүүлсэн гэхээр энэ Хүүхдийн паркын газараас 4000 м квадрат хулгай хийсэн энэ гантуулга гэж хүнийг дэвшүүлсэн. Дээрээс нь бүдэгийн мөнхтөө гэж Дархан Уулын аймагт ямар ч хамаагүй хүнийг авчиж дэвшүүлсэн. Ингээд энэ хүмүүс хэдэн хувийн санал авсан гэхээр 8 үрхгүй хувийн санал авсан. За. Эцсийн дүндээ хэн гарсан? Хаяруу гэж Монгол Ардын намын гишүүн гарсан. Гамбатар гэж би дагч гэж байна. Таны одоо хэлэхэд байгааг болохоор энэ хуурамч цамхтай Ардсан намын нөхдүүд нь энэ Ардын намынхтай оо хувилдаад ийм ажил хийгээд байна л гэж хэлэхэд байна шүү. Тэр ингэдэг шүү. Ардсан намд маргаан өсдөг. Зодлоддог өсдөг амьсгал шидэж өгдөг юм. Энэ бол ардчлсан ардчлал байгаагийн шинжил гэж хэлдэг шүү дээ. Адаа тэгээд Ардсан намынхан дархны Ардсан намынх маргалдаад байна гэх юм бол өө ардчлал байгаагийн шинж тэмдэг тэнд явж ирэл гэж намын удирдлагууд хэлэх байх л та. Би тэгж удаад байна. Гэв үү. Энэ нам өөрөө нөгөө үнэ зүйл гэж нэг юм байх шээ тийм ээ. Энэ усаа зүгээр л нэг тийм оо дарга цэрэг гинтлүүд тэмцэлтэй байгаа юм биш байхгүй юу? Энэ хүмүүс өнөөдөр 2007 оноос хойш тэр ерөнхийлөгч элбэдэрж үнсийн зөвлөлт хорооны намын дарга элбэдэрж үнсийн зөвлөлт хорооны гишүүдийг дагуулд очиж үн шударга сонгуул явууснаас хойш нэг ч удаа өнөөдөр намын үр дээр очиж ажиллаагүй. Намын гишүүдийн санаа бодлыг сонсоогүй. Ухаандаа юу гэдэг вэ гэхээр намын дарга хүмүүс бол одоо намын гишүүдтэй амнэгтэй байх хэрэгтэй. Энэ намын гишүүд маань юу бодож байна? Юу одоо цахиж хэлж байна? Энийн намын дотоод шийдвэрт тусгаж энэ эргээд тэр төрийн эрх мэдэл төрөх одоо төрд одоо энэ дуу хоолой болж төрийн шийдвэр болж гарч иж энэ өөрөө зөв систем байх байх. За би ганц тус та хоёр ярьж дуусах цаг болсон байна тийм ээ. Таны хүссэн ардчлал энэ мөн үү? Нэг их өхрийн эвэр дөрөхөөр 1000 өхрийн эвэр дөрөгдгөө гэдэг тийм ээ. Ардчлал намайг арай муу харагдуулж байгаа юм шүү та нар. Бид нар 12 жил төвчлээ. Ердөөсөө одоо их хөрж байгаа намынхаа одоо нэр хүндийг одоо бид нар 12 жил төвчж явлаа. Одоо бид нар төвчөхгүй нэ. Өнөөдөр
практик ардсан байдаг бол дүр иргэсэн дүр иргэсэн арчил гэж байдаг. Дүр иргэсэн арчил биш юм бол өнөөдөр энийг үндсэн нормын дагуу улс төрийн намуудын тухай хувь энэ намын удирдлага шийдэх ёстой. Бид нар шийдтэл нь тэмцэнэ. Тийм. За баярлалаа. Өнөөдрийн манд төчөн Зархуул аймгийн ардс намын дарга Баянмөнх байлаа. Тэгэхээр ардс намын дуулууд сонсон баг гэж бодож сонгууль болох гэж байгаа одоо ийм байдал үүсэж байх уу? Энэ асуултыг хэрхэн яаж шийдвэрлэх юм? Тэр хуурамч тамга тэмдэгтэй гэдгийг хяналтын хооронд тогтоочод байхад ягаад арга хэмжээ авахгүй байгаа юм бэ гэдэг асуудалд олон нийтийн зүгээс тавьж байгаа гэж бодож байна. Бидний ялцчихсан энэ асуултыг бас хүндсэн баха. Уйлгой клубч ярилцсан таньд баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. За, анхаарч үзүүлэх та бүхэнд баярлалаа.